Hola. За, Вьетнамаар тэнж яваад Хошимин хотод очихдоо сормуус хийлгэсэн. За, тэгээд ChatGPT-гээс асуугаад ямар салон хамгийн дажгүй вэ гэсэн чинь энэ салоныг санал болгоод эднийхээр орсон. Орчин бол үнэхээр гоё орчинтой, хүн бүр зориулсан өөрийн гэсэн нэг тусгай зөвлөх өгдөг. За, тэгээ зөвлөгтөөгөө ярилцаад ямар сормуус хийх талаараа ингээ ярилцсан. Ерөнхийдөө үнийн хувьд бол 440 мянгаас сая 700 Вьетнам дон буюу Монгол мөнгөөр нэг 50 мянгаас 200 мянган хооронд юм байлээ. За, тэгээ миний хувьд бол би 830 мянган Вьетнам дон буюу 100 мянган төгрөгөөр сормуус хийлгэсэн. За, тэгээд миний хувьд бол орчин, үйлчилгээ, бүх зүйл нь таалагдсан хэдий ч бага зэрэг үнэтэй, бас жоохон удаан санагдсан. Би бараг 3 цаг тэр орон дээр явсан баг шүү. За, энэ бол одоо миний хийлгэсэн байгаа байдал. Ерөнхийдөө бол таалагдсан. 3D-гээр хийлгэсэн. Гэхдээ яг миний Монголд хийлэгдгийг бол яг үзээгүй.